За, сайн байцгаана уу? Хан Түгэл хаус төслийн борлуулагч Оюун Эрдэнэ байна. За, миний хувьд хауснуудын борлуулалтан дээр түлхүү ажилладаг. А мөн одоо Монголдоо House Expo арга хэмжээг 3 жил дараалан зохион байгуулахад гар бие оролцож явсан хүний хувьд та бүхэндээ хүргэх бяцхан зөвлөмж байна. Та бүхэн хаус сонгохдоо хамгийн нэгдүгээрт төвийн дэд бүтцэд бүрэн холбогдсон эсэх дээр маш их ач холбогдол өгөөрэй. А тухайлбал ус, цахилгаан, дулаан, цэвэр бохир нь төвд холбогдсон байх нь их ач холбогдолтой байдаг. За, дараагийн ээлжинд хотхоны төлөвлөлт, хаус хоорондын зай, барилгын хийцлэл, материалын чанар, өрөөний зохион байгуулалт гэх мэт маш олон зүйлийг харгалзан үзэж сонголтоо хийх боломжтой. А ингээд хаус сонголтон дээрээ зөвлөмж зөвлөгөө авах, ярилцахыг хүсэх юм бол надтай холбогдоорой. Баярлалаа.